үзэгч та бүхний амгалан гэрээ. За Монгол Улсын Ерөнхий сайд Л.Оюун Эрдэнэ Өмнө Говийн аймгийн 5 толгойн бүс нутагт ажилласан тухай нэвтрүүлгийг хүргэж байна. За гашуун сухатын хилийн бомбын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх, цар тахлын эрсдлээс хамаарсан хүндрэл бэрхшээлийг бууруулах шаардлагатай гэдэг асуудал талуудын анхаарлыг татаж яригдж байгаа. За гашуун сухатын хилийн бомбын хувьд Өмнө Говийн аймгийн Хамбогд сумын нутаг дэвсгэрт байрлагдаг. За уул уурхайн бүтээгдэхүүний экспортын гол гарц болж байгаа юм аа. За гайлийн байгууллагын мэдээлэлээс үзвэл гашин сухатын бомбоор экспортлсон нүүрс, зэсийн баяжмал болон импортын бараа бүтээгдэхүүний хэмжээ 2017-2019 оны үед өндөр өсөлттэй байсан. За харин экспорт импортын хэмжээ 2020-2021 онуудад буурсан үзүүлэлттэй байна. За бараа бүтээгдэхүүний экспорт импортын бууралтад цар тахлын эрсдэл нөлөөлж байна гэж талууд тайлбарлаж байгаа. Засгийн газрын бодлого бол 5 толгойн бүс нутгийг эрүүл бүс болгох, ногоон бүс болгох ёстой гэдэг зорилтыг тавьж байна. За энэ талаар одоо Ерөнхий сайд Оюун Эрдэнэ байр сууриа илэрхийлсэн. За өмнгийн бүс нутагт цар тахшийн эрсдлээ сэргийлж вакцинжуулалтын ажлыг үргэлжлүүлж байгаа. Вакцинжуулалтын явц байдалтай Ерөнхий сайд танилцсан. За одоо төлөөллүүдийн яриаг үзэгч та бүхэнд хүргье. Вакцинжуулалтанд ирээд хэр идэвхтэй амрагдаж байна? Ерөнхийдөө энэ цагаан хатны суурьшсан бүсэд бол идэвхтэй амрагдаж байгаа шүү дээ. Ялангуяа нөгөө суурьшсан бүсэд энэ нөгөө бүтээн байгуулалтанд оролцож байгаа төмөр замынхан замын хүмүүс тийм. Аа тэгээд ер нь бол яг суурьшсан бүсдээ яг байнгын амьдардаг төр оршин суугч одоо Хамбогдын нөгөө мандах багт ингээд амьдардаг төр оршин суугч эднэр бол ер нь бол айгүй идэвхтэй амрагдаж байгаа. За ихэнд нь бол нөгөө яг богны тээврийн жолооч нарыг бол бидэд бүгдийн вакцинжуулах зорилготой хамгийн ихний нэгдүгээр өвчтөний үйл ажиллагаа зохион байгуулсан. За энэ үрэнд бол богны тээврийн 4000 гаруй жолоочийг бол бүрэн хамруулад за буцаж ирээд бидэд бусад одоо энэ хэсгийн суурьшлын бүсийн хэрэгтэй вакцинжуулахад бол 1528 үнийг бас 2 дахь ээлжинд нь вакцинжуулаад дахиад 3 дахь ээлжинд дахиж одоо 2 дахь тунгийн нөгөө 28 дахь хоногт болоод 2 дахь тунг хийхдээ дахиад одоо нэгдүгээр тунд хамрагдах шаардлагатай байгаа бусад энэ орчинд үйл ажиллагаа явуулж байгаа одоо зам анги нүүрс бишээ юу төмөр замын гэдэг юм уу тийм бусад чиглэлийн болон уул уурхайн компани нафтын талбай ажилчид гих мэт хүмүүсийг бүгдийг хамруулад тэгээд 8500 хүмүүс олчиж байгаа. Засгийн газрын шийдвэрээр энэ PCR-ын шинжилгээ өгдөг лаборатори байгуулагдсан тийм ээ. Одоо тэр ямар шиг шатанд явж байна? За одоо бол PCR-ын лаборатори хэвийн үйл ажиллагаа явагдаж байна. Шинжилгээ авч байна. Өдөр тутамд бол авч байгаа шинжилгээ маш бага байна. Уруулж шинжилгээний дутагдaltaй байдлаас болоод бидэд бол эхний үедээ яг эрүүлэндийн яамнаас тэгээ зүсүү төсүүтээс бол дэмжлэг аваад ингээд цохих хэмжээнд бас явагддаг гэсэн үйл ажиллагаа. За одоо бол бидэд одоо уруулж шинжилгээний жоохон хомсдолтойгоос болоод нэг өдөртөө шаардлагатай гэсэн яг 15-аас 30 хүнд болоод хийгээд явчихсан. Засгийн газрын гол зорилт бол бомбтууд бол хэвийн үйл ажиллагаатай байх хэрэгтэй. Улаанбаатар хот хэвийн үйл ажиллагаанд орох хэрэгтэй 8-наас. За орон нутгуудад маань вакцинжуулалт бас их эрчимтэй явж байна. Тэгээ бидэрт бол вакцин л одоо дэлхийд байгаа ганцхан гарт учраас аль болохоор олон хүн вакцинд хамрагдах тусам тохиолдлын тоо буурна. А тохиолдлын тоо буурах тусам эдийн засаг эргэж одоо сэргэх юм нөхцөл боломж бол бүрдэнэ. За манайх 4-5 сард бол маш их хэмжээний одоо эдийн засаг идэвхтэй нэг улирлын чанартай учраас нэг өдөр хөл хараатай байхад 100 орчим тэрбум төгрөний эдийн засгийн алдагдал одоо хүлээж байгаа гэдэг ийм тооцоо гарч байгаа. За тэр дундаа улсын эдийн засгийн холбоотой асуудал бол яг энэ гашуун сухат бонд болон нүүрс экспортлж байгаа, зэс экспортлж байгаа энэ гадруудад гарч байгаа туйлын харамсалтай байгаа учраас өнөөдөр одоо Монгол Улсын эдийн газар ажлын хэсэг ажиллаж байна. Тэгээ надад гашуун сухатад хийгдэж байгаа дахлаажуулалтын талаар бас мэдээлэл ирсэн байна. Гашуун сухат бомб сүүлийн 24 цагт одоо 283 нийт 8236 хүн нэгдүгээр тунд хамрагдсан юм мэдээ байна. За хоёрдугаар тунд 5394 хүн хамрагдсан байна. За шивээ хүрэн бомбт 1658 нэгдүгээр тунд 1460 хоёрдугаар тунд оюутлогоо компанид 601 хүн өнөөдөр хамрагдсан. За нийтдээ 1-р тунд 1497, за 2-р тунд өнөөдөр 180-д хүн хамрагдсан байна. За төмөр замын бүтээн байгуулалтын дээр нийт 1-р тунд 1411, за 2-р тунд 333 хүн. За мөн сумдуудад болон одоо уурхаа дээр нийтдээ 5690 хүн 1-р тунд, 1444 хүн 2-р тунд хамрагдсан. Ийм мэдээтэй нэг үгээр хэлбэл нэлээд эрчимтэй вакцинжуулалт бол явж байгаа юм. Тэгэхээр энд ч байгаа одоо хүмүүсийн тооцож байгаагаар ер нь одоо 5 сарын 15 гэхдээ бол
одоо аль аль нэг хоёр дугаар тундаа хамрагдаад одоо гүйцэх ийм одоо графиктаар ажиллаа явьж байгаа гэдгийг бол надад танилцуулж байна. Тэгэхээр цаашдаа бол хөлийн бомбтууд одоо хэвийн үйл ажиллагаанд орох цаг мөчөөл одоо бас урд байна гэж ойлгож байна. За бидний хувьд бас дотоодын цэргийн хамгаалтыг авдаг нь юу вэ гэхээр аль болохоор одоо ногоон бүсээ зарласан газруудаа бид нар одоо хөл хөдөлгөөн одоо холихгүйгээр ямар нэгэн байдлаар одоо эрсдэл үүсэхгүй тулд ийм одоо хатуу хяналт авч байгаа. За цаашдаа ч гэсэн энэ асуудлаа бид нар цар тахлын үеэл одоо хүн төрөлхтөнд яг хэдийн ерийн удаан үргэлжлэхийг бид нар мэдэхгүй учраас дотоодын одоо энэ ч байгаа одоо анги дээр тулгуурлаад бүтэн хэмжээний 5-7 одоо дотоодын цэргийн анги байгуулахар шийдвэр гарсан байгаа. За манай аймгийн хувьд бол үндсэн 71 мянган иргэнтэй. Тэгээд явуулын бол бас 60 мянган иргэн байгаа. Энэ уул уурхайн компаниуд. За уул уурхайн яам, зам тээврийн яам, одоо сангийн яам нийлээд өмнөг аймгийн одоо нийт энд аймгийн нутаг дэвсгэрт байгаа хүмүүс нэг 80 гаруй мянган тун вакцины хийж байна. Вакцины хийж байгаа ажил бол одоо ирсэн вакцинууд бол нэг 71% та хийгдсэн байна. Манай сумдуудад бол зэрэг хийгдэж байгаа. Ерөөс өмнөг аймгийн бүх иргэдийг л энэ вакцинд хамруулахаар зорж ажиллаж байна. За ингэснээрээ энэ одоо уул уурхайн томоохон төслүүдийн ажил гацхгүй, энэ хоёр улсын гадаад худалдаа гацхгүй ийм одоо зорилгын төлөө ажиллаж байна. Талуудын байр сууриас үзвэл цар тахлаас хамаарсан эрсдэл хүндрэл бэрхшээлийг бууруулахад хөлийн бомбтдах төрийн байгууллагууд болон аж ахуйн нэгжүүд орон нутгийнхны хамтын ажиллагаа хариуцлага чухал нөлөөтэй гэж үзэж байна. За 5 толгой ордыг түшгэлсэн нүүрс баяжуулах үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлыг засгийн газар эхлүүлэх ёстой гэсэн байр сууриас хандж байна. За холбогдох төслийн ажлыг өнгөрсөн 7 хоногоос эхлүүлсэн. 5 толгой ордын хувьд Өмнөгов аймгийн Цогццын сумын нутагт хамаардаг. За Эрдэнэс 5 толгой компани одоогоор жилд 20 сая тонн нүүрс экспортлж байгаа. За засгийн газрын гол бодлого шийдвэрээр бол ашигт малтмалыг зөвхөн одоо түүхий байдлаар нь олборлож экспортлох биш, аль болохоор одоо боловсруулах, нэмээ өртөг шингээхэн чухал юм аа гэдэг байр сууриас хандж байна. За салбарын яам болон мэрэгжлийн байгууллагуудын гаргасан тооцоо судалгаанаас үзвэл 5 толгой нүүрс баяжуулах үйлдвэрийн бүтээн байгуулалтад нийт 911 сая одоо долларын хөрөнгө оруулалт чаардагдана гэсэн өрчлөсөн одоо тооцоог гаргасан. За техник эдийн засгийн үндэслэлээс нь үзвэл нүүрс баяжуулах үйлдвэрийн хувьд цаашид жил бүр 30 сая тонн нүүрсийг баяжуулах боломжтой гэж үзэж байгаа. За шинээр одоо 1000 орчим ажлын байрыг бий болгоно. За улс орн нутгийн төсөвт жил бүр 210 тэрбум төгрөгийн орлогыг төвлөрүүлж байх боломж үрдэнэ гэж тооцож байгаа юм. За мэрэгжлийн байгууллагуудын гаргасан тооцооноос үзвэл 5 толгой ордын баялагын нөөцийн хувьд одоо өндөр үзүүлэлттэй байгаа. За нийтдээ 7.3 тэрбум тон нүүрсний нөөцтэй гэж үздэг. За нөөцийн 50% нь коксчх нүүрс, 30% нь эрчим хүчний нүүрс эзэлж байгаа юм аа. Монгол улсын бас уул уурхайн салбарт бол нэн шин түүхийн хуудас бас нэгдэж байна гэж үзэж байна. Цаашаа бид нар зөвхөн одоо алт тест төмрийн хөдөлгөөд одоо байгаа байгалийн баялагаа одоо баг өртөгтэй биш илүү нэмээ өртөгтэй. За тэгэхээр зөвхөн машин тээвэр биш, бид нар одоо илүү одоо галтэргээр экспортоо нэмэгдүүлдэг байх энэ чиглэл рүү одоо бодлого гаргаад энэ бодлого маань хэрэгжиж эхэлж байгаа бол өнөөдөр бас одоо баяртай байна. За Зүүн байнгын төмөр замын бас бүтээн байгуулалтын ажил явж байна. Зүүн байнгын төмөр зам бол өөрөө цаашлаад бид нар ашиглалтанд оруулах гэж байгаа стратегийн ордууд дунд байрлалаараа туйлын их ачаалбартай. Зөвхөн гашин сухатрын одоо бомб биш, өөр бусад бомбтуудтай бид нар одоо илүү өрсөлдөөн үүсгэх бас юм давуу талтай гэдэг агуулгаар аяр бол тийм туйлын чухал юм. Тэгэхээр энэ удаагийн одоо ерхий сайдын албан томилт бол бас нэлээд юм чухал асуудлыг шийдсэн одоо ийм албан томилт боллоо гэж бас хэлхийг хүсэж байна. А ер нь нүүрс ойжл хүүлдрийн техникийн үндэслэл гарсан уу цаг хугацааны үед эцэст одоо барилгын хөдөлмжийн ажил эхлэх ашиглалтанд орох гэж төлөвлөсөн ажлууд ямар үе шатгаар хэрэгжих зүг. За аль болох техник эдийн засгийн үндэслэлүүд гарсан. За өнгөрсөн одоо 100 орчим хоног болж байгаа гэсэн одоо за энэ хугацаанд бол илүү наривчлсан. За урд нь нэлээдгүй одоо олон түвшинд ярьсан байсан 2-3 хувилбарууд дээр бас эцлээд шийдвэрээ гаргасан. Тийм учраас 23-24 онгт бол саяны одоо хоёр боловсруулах үйлдвэр хоёулаа ашиглалтанд орох боломжтой гэж үзэж байгаа. Ер нь бол ойролцоогоор 10 сая тонн нүүрсний болдог 84.3% нэг 85% орчим нь болохоор төтөөдхөн болж гарна. 15.7
хувийн болохоор бол хаягдл гарна. Тэгээ юу гэсүүг бид 10 сая тонн нүүрсийг тээвэрлэхэд болохоор бол 1.5 сая орчим тонн хоосон шороог төмөр замаар тээвэрлэх нь байна шүү дээ. Энд чинь бас эдийн засгийн үр ашиг. Эдийн засаг бол энэ дээр л огтсон шүү дээ. Тэгэхээр бид бас энийгээ инжээ үлдээнэ гэдэг маань одоо тээвэрлэхгүй гэдэг маань энэний оронд сайн нүүрсээ илүү хэрэгтэй шаардлагатай бараа бүтээгдэхүүнээ тээвэрлэх юм төмөр замын ачаа хэрэгтэй ч гэсэн маш ашигтай. Эдийн засгийн хувьд бол ийм өндөр ашигтай болж байна. Гадаад зах зээл ямар байх вэ? За гадаад зах зээл дээр эдийн засгийн тооцоогүй хэрэгтэй бол энэ маш одоо тийм боломжтой тооцоо хийсэн байгаа. Жишээ нь одоо баяжуулсан нүүрсийг болохоор бол сайн цанын коксын нүүрсийг болохоор бол нэг 136 доллар одоо зарна гэсэн тийм төсөөлтөд тооцоо хийсэн байж байгаа. За одоо хагас коксын нүүрсийг болохоор бол нэг 107 доллар хавцаа зарна. За одоо бас ярддаг нөгөө манайхны мидлинг гэж яриад байдаг. Энэ угаасан эрчим хүчний нүүрсээ болохоор бол нэг 11 доллараар зарна гэсэн юм хэвчээ тооцоо. Энэ бол өнөөдрийн нөхцөл байдлаа асуулахад бол нэлээд запастаа тийм тооцоо байж байгаа. Одоо 5-7 компани маань зөвхөн одоо нүүрсний олборлолтын компани биш. Хамн дээрээсээ зардаг биш. Өөрсдөө тээвэрлэлтийнхээ бодлого хийж. Өөрсдөө цахилгаанаа гаргадаг. Тэгээд баяжуулдаг, үйлдвэрлэдэг, эцсийн бүтээгдэхүүн гараад өөрсдөө экспортлдог. Ийм компани болох хэрэгтэй. За энэ дөр одоо том хүмүүс маань одоо өнөөдөр бүгдийн байгуултуудыг гарлаа. Бүгд амжилттай ингээд явж байна. За санхүүжилтийн хувьд бол аль болох төр төсвүүдээр ачаал багтайгаар мөн одоо цаг хугацааны хувьд нэг бас дараагийн 5-аас 7 жилийн хугацаанд бүтээн байгуултуудыг ингээд жигд тавихаар ийм хөрөнгө оруулалтуудыг төлөвлөөр ингээд явж байгаа зүйл байна. За зарим нэг одоо өнөөдрийн хүртэл хөрөнгө оруулалтууд хийгдсэн, оптекийн гэрээгээр хийгдсэн гол хөрөнгө оруулалт байна. За яг цаашдаа хэрвээ аль болох энэ оптекийн гэрээг хийхгүй энэс одоо татгалзахаар хичээж байна. За хийсэн тохиолдолд бол илүү их одоо төсөлийг нь сайжруулах аль болох одоо Монголын талдаа илүү өргөжтэй шитаа байхаар ийм одоо гэрээлцүүд хийх шаардлагатай болж ирж байгаа. За 5-7 уурхан хувьд ойрын эдний жилийн энэ одоо санхүүжилтийн төлөвлөгөө гарах юм бол эдгээр одоо ажлуудынхаа дааж ийм даац бол байг өнөө цоломж бол байгаа. За өөрөөрлөд бидэнд олдож байгаа маш тийм богинохон цонх үе гэсэн үг. Цонх үе гэсэн үг. Энийг бол маш одоо бид хамгийн сайн төлөвлөлттэй хамгийн зөв ашиглаж энэ одоо бүхэн байгуулалтын ажлуудыг хийж чадах юм бол манай дотоод энэ үтээгдэхүүн нэг 30 он өртлөхөд одооноос бараг 2-оос 3 дахин илүү нэмэгдэхээр ийм болно гэж байгаа гэсэн үг. За мөн 5-7 бүс нутагт дулааны цахилгаан станц барих төслийн ажлыг өнгөрсөн 7 хоногоос эхлүүлээд байна. За 450 мегаваттын хүчин чадалтай станц байх юм гэж мэрэгжлийн байгууллагууд тооцож байгаа. За томоохон төсөл хөтөлбөрүүдийг эрчим хүчээр хангах боломжийг цаашид бүрдүүлнэ. За бас төвийн эрчим хүчний системд холбогдох боломжтой гэж мэрэгжлийн байгууллагууд тооцож байна. За 5-7 бүс нутагт дулааны цахилгаан станцыг барьснаар усан хангамжийн асуудлыг хэрхэн шийдэх вэ гэдгийг асуудал анхаарал татаж байгаа. За урьдчилсан дүгнэлт тооцооллоос үзвэл Дорногов аймгийн Мантах сумын нутгаас одоо гүний ус татах боломж үе гэж мэрэгжлийн байгууллагууд үзэж байна. Одоо 5-7 бүс нутагт баригдах дулааны цахилгаан станцын хүчин чадал төслийн ажлын талаар салбарын сайд яриаг үзэгч та бүхэнд хүргэж байна. Ер нь бол энэ говийн бүс өнөөдрийн байдлаар илэрсэн нөхцөл 40-д гүний усны ор нөөц байгаа юм. За үүнээс бол яг энэ бүтээн байгуулалт ялангуяа манай энэ 5-7 дулааны цахилгаан станцын ойролцоогоо 4 ор төг. За үүнээс бид нэр өнөөдрийн байдал өнөөдөр бол бид нар харь ярилцаа тохирсноор бол за Дорногов аймгийн Мандах суманд байдаг. За цагаан цавын усны бассейнаас маш татхаар татж энэ аж үйлдвэрийн зөвлөрийг усан хангамжийг хангахаар тэрэн дотроо одоо 5-7 дулааны цахилгаан станцын усны хангамжийг шийдвэрлэх зохирлоо. Гэхдээ өмнө бид нэр 5-7 дулааны цахилгаан станцын техник эдийн засгийн үндэслэлээр бол 8-ндээ хүнтэйгээс ус татгаар бол ярьжсэн. Гэхдээ энэ хувьдраа бид орхихгүй. Ер нь бол дулааны цахилгаан станцын хувьд усны одоо найдвартай их үүсвэртэй байх ёстой. Тэр утгаараа бол бид 8-ндээ хүнтэйгээс тэр цагаан цаваас гисэн татх усанд бол усны хэрэгцээг хангахаар төлөвлөж оруулна. 5-7 дулааны цахилгаан станцыг барьж ашиглалтанд оруулахгүй болвол 23 оны үеийг хацаалаас эхлээд усын хэмжээнд цахилгаан эрчим хүчний дутагдал орж эхлэх болно. Би түрүү хэлсэн хоёр үүрэгтэй гэдгийг. За томоо говийн бүс хэрэгжиж байгаа томоохон төслүүдийн цахилгаан эрчим хүчээр хангахаас гадна төвийн эрчим хүчний нэгдсэн систем усан нэмэгдэх хэрэгцээг энэ станц хангах учиртай. Тийм учраас 5-7 дулааны цахилгаан станцын барилга усны ажлыг нэг хоног хормч алдахгүйгээр эхлүүлэх учиртай.
салбарын сайдын мэдээллээс үзвэл 5-7 дулааны цахилгаан станцын бүтээн байгуулалтын ажлын санхүүжилтийн 30 орчим хувь нь шийдэгдсэн. Өөрөөр хэлбэл Эрдэнэс 5-7 компанид хувьцаа эзэмших хэлбрээр одоо зохицуулах боломж бий гэж засгийн газар үзэж одоо холбогдох шийдвэрийг гаргасан байна. За мөн Говийн бүс нутагт төмөр замын бүтээн байгуулалтын ажил үргэлжилж байгаа. За мэрэгжлийн байгууллагуудын гаргасан одоо техник эдийн засгийн үндэслэлээс үзвэл 5-7 гашуун сухат чиглэл 240 км төмөр зам тавигдана. За харин 5-7 зүүн баян чиглэлд 416 км төмөр зам тавихаар төлөвлөд байгаа. Одоогоор 5-7 зүүн баян чиглэлийн одоо төмөр зам 420 км орчим тавигдсан. Угсралтын ажил нь хийгдсэн байна. Бусад ажил үргэлжилж байгаа юм. За харин 5-7 гашуун сухаа чиглэлийн төмөр замын одоо газар шорооны ажил 80% үргэлжилж байна. За дээд бүтцийн ажил нь 67% байгаа гэж одоо холбогдох байгууллагын мэдээлж байгаа юм аа. Ажил гарын хугацаанд бол бид нар үндсэн ажиллаа эвдэрт гэмтрэлийн ажил байсан. Түүнийг засч янзлаад. За бид нар доод бүтцийн 208 км дээр бүрэн дуусгасан. За гүүрийн технологитой холбоотой энэ цар тахлын улмаас одоо гүүрийн технологийн ажиллагаанууд жоохон удсан асуудал бий. Гэхдээ бид нар одоо 7 сарын 6 сарын 1 гэхэд үндсэндээ гүүрүүдээ бүгдийг дуусгаад үндсэн гол замынхаа 208 км-ийн гол замаа 2 дугаар үеийнхээ одоо төмөр замын дээд ажил руугаа орчоод явчихлаа. Үндсэндээ 208 км төмөр замтай болсноог л болсон. А энийг одоо бид нар гагных ажил байгаа. Гагнаж одоо уулзуургүй зам болох ажил технологийн нарийн процесс руугаа орчоод эх оны 7 сард бол хугацаанд дуусгах гэж үзэж байгаа. За хил орчмын 208-аас хашаага 247 км хүртэл 20 гаруй км-ийн ажлыг эхэлцэн явж байна. За түүнчлэн бас ойрын үед болж байгаа за урд хөрштэйгөө ярьж тохирч байгаа асуудал бол үндсэндээ юм. Хятадын тал үндсэндээ төмөр зам аваад ирсэн, нүүрсийг мань авах төмөр зам аваад ирсэн. За бид бол нүүрсээ аваач өгөх төмөр замаа барьчиж байгаа. За ингээд хоёулаа ижил төвшөнд очисны дараа хоёр төмөр замын хилийн өртөөдийг яаж холбох уу, хоорондоо яаж гарах уу гэдэг одоо нарийн процессыг хилцээрд эхэлчихэд Хятадын талын засгийн газрын ажлын хэсэг нь бол тодорхой компани одоо томилоод, за Монголын засгийн газар бол манай компанийг томилоод бид нар хятадын талтай хилцээр их ажил руугаа орсон явж байна. Монголын талаас ямар тодорхой санал авч ийн гэсэн үг вэ? Бид бол өргөн царга цааш нь хятадын тал руугаа гаргая гэдэг тодорхой саналыг бол тавьсан. Хятадын тал бол манай өртөөлөө нарийн царга оруулж ирээд авчиж гисэн. За энэ бол олон улсынхаа хилцээрийн дагуу альч царгийг оруулж ирээд тавьдаг, альч царгийг оруулдаг ийм боломж гэж. Зүүн бүсийн төмөр замын эдийн засгийн үр ашигын талаас нь мэрэгжлийн байгууллагууд холбогдох тооцоо судалгааг өрчилсөн байдлаар гаргасан байдаг. За энэ тооцооллоос үзвэл өмнгийн бүсийн төмөр зам одоо ашиглалтанд орсноор жилд 30 саяас 50 сая тонн коксчх нүүрсийг экспортлох боломж үүднэ гэж үзэж байгаа. А тухайлбал бүгд найрамдах Хятад ард улс болон Оросын холбооны улс за гуравдагч бусад улс орнуудад нүүрс тээвэрлэх боломж үүднэ гэж одоо мэрэгжлийн байгууллагууд болон салбарын яамдынхан тооцож байгаа юм а. За үзэгч та бүхэнд Монгол Улсын Ерөнхий сайд Оюун Эрдэнэ Өмнгийн бүс нутагт өнгөрсөн 7 хоногт ажилласан тухай нэвтрүүлгийг өргөлээ.